Монгол улсын эмчлэгийн одоо ерөнхийлөгчийн хийсэн үгэнд бол их олон онцлог юм санаанууд орсон байгаа. Тэг өнгөрсөн жилийн хугацаанд одоо амлсан, дэвшүүлсэн санаачлалууд бол бүрэн биелүүлсэн хэлсэн нь бас их бахархалтай байсан. За ингээд ирэх жилийн хугацаанд бид нар бас ямар зорилтуудыг биелүүлэх вэ гэдгийг бол танилцуулсан. За ерөнхийдөө энэ ерөнхий чуулганы үеэр нийтдээ энэ бараг бүх орны гадаад сайд нарын суулдаг. За Монгол улсын ерөнхийлөгчөөс гадна 80 орны ерөнхийлөгчнөр бас цугласан. За Монгол улсын хувьд тэнцвэртэй гадаад бодлого явуулах, за бүх дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудтай бидний дипломат харилцааг тогтоож бол дуусгасан байгаа өнгөрсөн жил. Тэмч бас их олон найз нөхдтэй, за бүх улс орнтой найрсаг харилцаатай байдгаа бас илэрхийлж, тэрүүгээрээ бид нар бас бусад 7 орн загвар болдог, 7 орнд бас ийм сайн одоо жишээ болдгийг бол бид нар алхам тутамдаа мэдэрч байгаа. Өнөөдөр энд олон ерөнхийлөгч нар, олон гадаад харилцааны сайд нар цугласан энэ одоо платформ бол маш чухал байдаг. Энэ цаг хугацаа хэмндэг. Биеиндээ одоо айлчлахгүйгээр нэг дор олон мэдээллийг авахын зэрэгцээ хоёр талын уулзалтуудыг ерөнхийлөгчийн төвшөнд, гадаад харилцааны төвшөнд хийдэг. За энэгээр бид нар бас их олон одоо мэдээлэл солилцохын зэрэгцээ дуршлах солилцох, за бусад улс орн энэ өнөөдрийн энэ сорилттой дэлхийн ертөнцид ямар гадаад бодлого явуулж байгаа, яаж бид нар хамтарч ярих боломж байгаа, улс орнуудад одоо айдал төстэй ямар санаа онлууд байгаа юм бэ гэдгийг ярьдаг. За энэ нь бол биднэрт одоо асар их энэ мэдээллийг нийт ороос авахын боломжийг бүрдүүлдэг. Тэгээ одоо нэг үе бол Монгол улсын гадаад харилцаа хитүүчж байгаа учраас биднэрт одоо бүхэл дэлхийн улс орн том жижиг баян ядуу одоо үл харгалзаж юм айдал төстэй байдлууд, за бидний бас өөрсдийнхаа санаа бодлыг болон Монгол улс бас энэ дэлхийн асуудлыг шийдэхэд хувь нэмрээ оруулж байгаагаа илэрхийлэх юм сайхан боломжууд гарч байна. Монгол улсын ерөнхий сайд